Ингээ суугаад нэг 4 5 минутын аягүй гоё энгийн дасгал хийж болно л доо. Тэгээ хүний нөгөө хамгийн их хэлдэг хэсэг бол posture буюу энэ хуян хөөрнө гэж ярьдаг шүү дээ. Жоохон арталж. Хуян хөөрнө гэж ярьдаг шүү дээ, тий. Тэгэхээр тэр их хөөрдөг учраас хэдүүлээ тэрнтэй холбоотой жижигхэн дасгал хийж болно. Гараа ингэж авч байгаад. За, би энийг ингэж за яа. За. За, гараа ингэж авч байгаад хамгийн түрүүнд хэдүүлээ ингээд хүн нэг усан дээр сэлдэг шүү дээ, тий. Хүн усанд сэлэхэд бас хүний хойд талын нуруу бас их гоё мушгигддаг, сундаг юм байна. Тэгэхээр энийг төсөөлж хэдүүлээ эхлээд урагшаа сэлнэ. Ингэж сэл. А сэлэхдээ ингэж бөхдөж болохгүй. Энийгээ тэгшхэн аль болох тохойгоо задлаа. Тий. Цээж ихц нүрээ яг урагшаа. Тий. За, ингэж сэлэхдээ аль болох би мушгино. Доош эргүүлнэ, мушгино. Эргүүлнэ, мушгино, эргүүлнэ. За, ингээд 10 удаа хийчих тий. Чи ч гэсэн өөрөө хийгээд үз. Тэгээд гоё 10 удаа хийчихнэ. Энэ хөдөлгөөн нь аягүй гоё том хажуу шиг бас хараа шүү. За, одоо буцъя. Доошоогоо сэлнэ. Тэгээ ингээд буцахдаа дээшээгээ бас харж хар. Ингэж хар. Тэгэхээр шал өөр шүү дээ. Тийм үү? Дээшээгээ. Хамаагүй сонгох. Бүр том ингэж. Тэгэхээр бид нар ямар амар уян байх чинь шууд ингээ хойдохоо харж байгаа юм. Тэ? За, одоо эндээс энэ тохойг энэ ташаан толгой руу хүргэнэ гэж төсөөл. Тийм. Үндсэндээ нурууг бид нар ийм биш, ийм болгох гэдэг. Солонго хэлбэрт. За, тэгэхээр нуруунд агаар одоо хөжилтөр хүч орох. За. Нуруун нугламд одоо тэр цусны эргэлтийг явах булчинд агаар очих зай болгож байгаа. За, энэ ташааны толгойд энэ тохойг хүргэнэ гэж төсөөлж хийнэ гэсэн үг шүү дээ. Баруун зүүн тал. За, чи хийгээд үз. Өөр яг ингэж. Жоох янзлаа. За, тэг арай жоох тий. Ингээд. Бүр гоё зөв бүр. Тэгээ энийг тат доош нь тат. Аа, за. Ваа, тэгэхээр илүү сунгаж байгаа. Тийм ээ. Шууд уурлаа. Тий. Ингэж хумхихгүйгээр аягүй гоё задлаа шүү тий. Аа. Биш, ингээ хумхихгүйгээр задлаа. За. Одоо энэ тохойг энэ өвдгөнд хүргэнэ. Тэгэхдээ энэ тохоогоо хумхихгүй задлана л гэсэн. За, энэ завсар хаалга ба. За, энэ хамгийн сунгалтын хамгийн сүүлийн хэсэг шүү дээ. Хүмүүс амьсгаа ингэж иддэг. А энийг эсрэгээр нь гаргана. Оо. Яа. Одоо гэдсэнд цээжинд агаарыг гаргаж хийх юм бол юу ч баригдахгүй бас. Дахиад нэг л ба. Өөр сайхан мушгиж тэгээ тааз руу тийш харна шүү. Тохойгоо дандаа задалж. Аа. Шууд гэдэс чангарч. Гэж байна. За. За, одоо хоёр хөлөө нийлүүлж. Хоёр хөлөө нийлүүлж байгаад гартаа гараа урд авч байгаа. Доманы биднийхэн гэж нэг уншаарай. За, тийш. Эргээ. За, одоо ингэж энэ тохон дээр. За, түлхээд дээш. Түлх. А одоо гэдсний нөгөө булчингаас уулаа ш. Амьсгал чөлөөтэй. Аа. За, суллаа. Нөгөө тал руу яах. Яг түлхтэй амьсгал гаргаад. Асуудал. За, одоо сандлынхын энэ эндээсээ бариад нэг гар хойноосоо бариад доо тааз ирэхгүй тэгээд би бүр мушгиад толгоогоо эргүүлээд мушгиад бүр хоошоо хэр хол харж чадах нь тэр чигтээ. Маш. За, буцаалаа нөгөө тал руугаа. За, буцаалаа. Хөлөө ачлаа. Нэг хөлөө ингэ аччих те. За, ингэ ачингуутаа цээж урагшаа нуруу ингэж бүтээггүй, нуруу ингэж сунна гэсэн үг. Ингэхгүйгээр бага явсан ч хамаагүй урагшаа сунна гэсэн үг. За, ингэ сунаад доош хойно хөлдөөс нь цэвэрлэж болно. Аль эвтэйхэн. Энийг яаж татах юм шүү. Тий, хонгоноос ингэ таталж байгаа ус. Тий, хонгоч өөрөө ингэ нурууны төгсгөлийн булчин. Тэгээ дээшээ нурууны суул, нурууны за ингэрэл Гуйны араар бас яг орж. За, нөгөө тал дээр хийж. Бас яг адилхан амьсгаа гаргаад урагшаа сун.. За. За, одоо ингэж байгаа хамгийн төгсгөлийн нэг дасгал хэдүүл нэг хийгээд үзье. Одоо энийг ингэж байгаад бүр цээж бүр доош ингээд Доош хийжээ юм. Хоёр өвдгөө хоёр талд нь түлхэн тохоогоор. За. А тохоогоор түлхэх, бүр түлхэх. А цээж сунгаад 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 бүр нуруу ямаагүй ямар ч. Мэдэгч байна. Мэдэгч. Ааш. Аа гэдсээ бүр сулгаад чи төсөөлөхдөө гэдсээ бүр газар хүрэх чинь гэж бүр сулгана шүү. Өөр. Аа.